Өө, би ажиллаа хиймээр байна, холдоо. Холдоод өгөөч энэ орчнуудаа. Хөөе! Бид хоёр түрүүлж ирсэн шүү. Эсэргүүцээд байвал дахиад нэг ноутбук ав. Ноутбук авах мөнгө байхгүй мэдрэл. Хөөе, байхаа зүгээр байгаа шалгалт өгөөд ба. Одоо юм зүгээр холдоод авах. Тэгвэл ноутбук авах мөнгө. Бид хоёр маш чухал ажил хийж байгаа харахгүй байна уу? Нохой миний бололцож байгаа бичлэг үзэх тэгээд бид хоёр нь байнга бичлэг үздэг биш. 7 өдөр 5 цаг үзэж байна. Тэгээд хэр үзнэ энэ муу. Ямартаа ч манай Happy Time дуусаагүй учраас дуус хүрлээч. Тэгээд бас мэдрэл одоо мөрний хийж байгаа үзье. Тэр удаа нохойн л хийж байгаа үзэх ёстой юм. Одоо яг 10 минут үзчих. 10 минут эсрэг 2 цаг болчлаа. Нохойн гэлэг минь яах болохгүй нэ. Та хоёр дур хүсээ дарж өгөхгүй учраас хоёр ийм бичлэг үздэг бололтой. Дур хүслийг чи дарах болсон бололтой. Өөх хаха, бид үүнийг хийх хэрэггүй. Үгүй, заслаг хийх гэж байна. Аа. Та хоёр ийм гэнэт бичлэг үзлээ, ямар ч нэмэргүй. Заслаг хийх гэж тоглож хэлсэн ч бодоод үзэхэд нохойн мөрдөж хийхдээ заслаг заавал хийх хэрэгтэй юм шиг байна. Заслаг хийлбэл ааш цааш дөлгөөн болдог гэж байна. Тэгвэл дараа ижүүргүй ч болох юм. Тэр чинь шал худлаа. Эсрэгээр эмээс заслаж травма олж хэзэрхий авиртаа болж магадгүй гэдгийг мэдэхгүй юу? За, угаас хэрэгцээ үүнээс муу нэгж яахгүй. Ямар ч эхнээс өдрөө тоглоно. Сайн байна уу? Аа, ом жүүн шиг амьтны юм л мөн үү? Тэгвэл тэр бичлэг үзэхгүй болно гэсэн үг үстий. Ингэхэд тийм нь юу сайхан байдаг вэ? Юу ч үзсэн сайхан мэдээд үү? Тэгэхдээ одоо яах болж байна? Энэ худлаа яриаг л ах шиг байсан да. Юу яах болж чи ямар ч арга хамаагүй зогсоох хэрэгтэй. Хэлхийн эсрэг бослого гарах уу? Бослогоо? Ажилсан эрхийг минь хамгаал засал. Одоо юу хийх юм бэ? Заслыг хий эсрэг чимээгүй эсэргүүцэл. Чимээгүй эсэргүүцэл ахад тулсан цаг тусалцаж юу ч чи уус ирж яддаг штэ. А нээрээ тийш штэ. Яадаг ч хэлэх болох та нар ямар ч нэмэргүй. Чи ч порно их үздэг эцтэй. Новш минь порно үзэх нүглөө. Чи ч шударга ах үүдний шод та нартай адилхан шударга бус дараа дөрвөл хүн болж төрөөрэй. Нэг цагт авсан учраас хэрэггүй юм хийхээ болиод сэтгэлээ бэлтэж байгаарай. Энэ юу ачаанууд вэ? Та бүхэн сайн сууж байгаарай. Энэ ертөнц бүх зарлалтаас салж. Үгүй юм үгүй мэт хийл явж байгаа мó? Тийм болж чадахгүй. Жинхэнэчдээ алдаж ирсэн Крисын тэгвэл өөр алга болох хэрэгтэй. Учраас үгүй гэрс явж ямар ч байсан арга байхгүй зү. Хоёр тийм бичлэг үзээд уурыг хүрсэн болохоор бичлэгээ болоод эзэн сайн адууд бодлоо өөрчлөхгүй гэж юу? Маргааш нь. Өөх яах сайхан байна шүү. Тийм ээ, наа наа наа. Сайхан байна шүү. Үхрийн ядаасан мах оранж жуус бэлтжлээ тэ. А яг ам уудад исэн ашгүй те. Ном ном. Хэд туслах яг л дээд зэрэг махны амтай. Хов эсэрт гараа зүтгэж. Тэгвэл цагийг сайхан өнгөрөөгөөрэй. Өөх та нар гэнэт юу болоо вэ? Амьд явнаас та нар энэ бичлэгээ авах гэж тэр удаа амьдрах бололтой. Хин шоо чи юу хийж байгаа юм бэ? Дахиад тэр бичлэгийг үзэх гээ юу? Манай сэд багц юм л да. Өө юу хийх мэддэг юм гэж. Хэсэг хугацааны дараа сайхан байлаа шүү. Та хоёр ийм сайхан цантай байл чи бас жаргалтай юм шүү. Үдээ бүдлэн муухай бичлэг үзэхээ больсноо ойлгосноо. Яг л ийм байх ёстой даа. Тэгвэл би мессеж хэлэхгүй жолон эцдэг. Эхний мессеж чиний сайхан цан болох болтой. Та нэг цагт мэс засалтай гэдгийг мэдж байгаа ч 12 цагаас бол 12 хагас болох бага бараг гарахтай бэлт. Эмнэлэгт даатгах шууд. Бид хоёр хоёр удаа боломж олгосон. Гэвч эцэстээ мэс заслыг гэж зөрүүдлээ. Одоо бидэнд ганц сонголт үлдлээ. Би заслыг хэлэхээс өмнө чамайг эхлээд засах болно. Тэгэхээр тэжээдэг морьд алахаар нөгөө газараа цахиулаад Аралаагийн явж ирээд хоцорсон. Тийм аа гэж тийм ч аргагүй байдалд орсон юм. Өнөөдөр харж үзвэл аргууд хэзээ ч хоцрохгүй. Өнгөрсөн тэжээдэг сэдрүүлийг угтаад орсон гэсэн билүү? Тийм аа гэж тэр ч бас яах ч аргагүй. Гар муу хог.